Ганц найздаа амар хайртай аз хосоога ахын дүүтэй айдууны мэдчилгээ дэвшүүлээрэй. Монголын хамгийн анхны онлайн хардаг радио МЖЛ радиого дэлхийд дахна хүлэн аван сонсож байгаа сонсогчдаа бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Яг энэ цаг мөчид нэгэн сайхан айдууны мэдчилгээ ирснийг танилцуулъя. Хамгаас хайртайгч мөнхт цэгтээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд амьдралд нь аз жаргал ирүүлэх сайн сайхныг хүсээд дүү Нандаа болон Он Богоос нь айдууны мэдчилгээ зориулахыг хүссэн байна. Ингээд хамтдаа мэдчилгээнийхээ эзэнтэй холбогдъё. Байна уу? Байна уу? Байна. Мөнхт цэгэгч үү? Хамгаас хайртайгч мөнхт цэгтээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд эрхэм би тань эрүүл байж эрхэлсэн ажилдаа манлайлж явг асаасан галт тань дүлэн бадарч амьдрах орчин тань аз жаргалаар бэлгэж явах болтугай. Таньда маш их хайртай шүү. Ээжийн минь оронд ээж байдагт эгч танаараа үргэлж бахархаж явдгаа гэд хайрт дүү Нанда болон Он Богоос нь дуучин инх цулын дуулсан элэг нэгтээ эгч минь дуугаар мэдчилж байна. Та хүлэн аван сонсноо. Сэтгэлэн задлаж духыг миний сэмхэн өнөрлөөд хайраа зүрхэндээ тээж тулгаа бараад бахардаг аргадын зөөлөн гамар нохор сэтгэлэн тоолож аянхтай өрөм дээжлэн сэрэж бостон хүлээдэ Элэг нэгтэгч минь та Энэрэл хараар ивэх юм да Энэхэн заяаны түшиг минь та Эрэгээг эрэхэд минь Эчи шингээч дүүдэдэл зэгсэн орвч гарвч зөнгөрөн олон доон идэгэн дэжилсэн гудунч төвс зангаран өрөх гэрэн дэгжээсэн эллэг нэхтэгч минь Элэг нэгтэгч
Хамгаас хайртайгч мөнх цэцэгтээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд ээж минь оронд ээж байдаг эгч таньдаа маш их баярлаа. Таньдаа хязгааргүй хайртай шүү. Таныхаа амьдралд эрүүлэнх аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөё гэд хайртдуу Нанда болон Он Богоос нь дуучин инх цулийн дуулсан эдэг нэгтээ эгчмэн дуугаар мэдчилсэнийг хүлээн аван сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Мөгцөгчээ, яг энэ цаг мөчөөд хоёр дүүгийнхээ зүгээс зориулсан эхний мэдчилгээг хүлээн аван сонслоо. Тэгэхээр дүүнэрийн тань зүгээс ээж минь оронд ээж байдаг гэж таньнараа маш их бахархаж явдаг шүү. Таньдаа маш их баярлаа гэж загсан байгаа. Тэгэхээр яг энэ цаг мөчөөд дүүнэр танай дуу хоолойг танай сонсож байгаа учраас дүүнэртэй хандаж юу гэж хэлхийг хүсэж байна? За тэгээд бүх дүүнэртэй тэгс маамбаа нэнтэй хайртай шүү гэж. Мөнх цэцэгч маань өнөөдөр төрсөн өдрөө юу хийж өнгөрүүлж байна? Атахандаа нөгөө чимээтэй баран байгаа. Яг нэг удаа ингэж тустаа ингэж гатаа гаргасан. Тэгэхээр дүүнэрийн тань зүгээс эхчээ маань сонсхийг хүссэн дуртай дууг тавьж өгөөрөө гэж загсан байгаа. Ямар дуу хүлэн авах уу? Дан хоёр удаа зориулаад мэдэрч яач. Жахлангийн дүүгийн тухай дуу байдаг шүү. За дуучин жахлангийн дуулсан дүү минь. Аа тэрийг хоёр удаа хайртай шүү. Бичсэн маш их баярлаа гэж. Тэгэлгүй яхав дүү нарт тань сонсоод сууж байгаа болохоор таны сэтгэлийн үгийг бас хүлээн авч байгаа. Өргөжлөлн та дүүнэрийнхээ зүгээс зориулж байгаа дараагийн мэдчилгээг хүлээн аван сонсоорой. Хамгаас хайртай эгч мөнх цэцэгтээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд амьдрал тань төгс сайхан, ажил тань тэгс сайхан, сэтгэл тань баясгалан сайхан, үйлс бүхэн тань төгөлдөр сайхан байх болтугай. Таньдаа маш их хайртай шүү. Ээж минь оронд ээж байдагт эгч таньдаа маш их баярлаа гэд хайртдуу Нанда болон Он Богоос нь эгчийн маань сонсхийг хүссэн дуртай дуу тавьж өгөөрэ гэсэн хүсэлтийн дагуу мөгццэгч маань хоёр дүүдэд зориуллаад маш их баярлаа гэд дуучин жавхлангийн дуулсан дүү минь дууг хүлэн аван сонсхийг хүссэн байна. Ингээд энэ хүү дууны дараагаар иргэн холбогдъё. Шивши дэвэн бурууг бутсаа
хаж өсгөсөн амине хэлхэд багши зүндөлн одоо үгүй ачаад багши өвсөвсний намро содлон угаад багши үдэн хэд дүмэн өвдөж тогтоод багши шижил мен бурууг буцааж өсөгсөн амине эндэгтэн эндэрэлт нисгэсэн дүүминдээ аюулгүй ээчийн шижилбэн бурууг буцааж өсөгсөн амине эндэгтэн эндэрэлт нисгэсэн дүүминдээ эндэрэлт нисгэсэн дүүминдээ хамгаас хайртайгч мөнх цэцэгтэй төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд таньдаа маш их хайртай шүү. Ээж минь оронд ээж байдаг. Игч таньдаа маш их баярлаа. Үргэлж сайхан хов тохиолууд хайртайгчд минь тохиолдож байхыг эгэлхэн дүү нарн туйлын ихээр хүсэн ирөөж байна гэд хайрт дүү Нанда болон Омбогоос нь игчи маань сонсохыг хүссэн дуртай дуу тавьж өгөөрэй гэсэн хүсэлтийн дагуу дуучин Жавхлангийн дуулсан дүү минь дууг хүлэн аван сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Яг энэ цаг мөчид хайртай дүү нарынхаа зүгээс зориулсан энэ хөө сэтгэлийн бэлгийг та хүлээн аван сонслоо. Аа, зөвхөн баярлалаа. Баярлалаа, хайртай шүү гэсэн юм байна. Тэгэлгүй яахов. Мөнх цэцэг ихч маань өнөөдөр төрсөн өдрөө сайхан тэмдэглэж өнгөрүүлээрээ танд MJL радиогийн хамт олноос төрсөн өдрийн баярын мэнд төргий. За баярлалаа. Бид өхөн хамтдаа хамгаас хайртайгч мөнх цэцэгтэй төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд хайрт дүү Нанда болон Омбогоос нь зориулсан энэхүү мэдчилгээг хамтдаа хүлээн аван сонслоо. Үргэлжлүүлээд сонсогч та бүхэн хөгжмийн хөтөлбөрөө хүлээн авна уу.